Гүнзгий сургаалд байдаг шттэ. Биеэ засаад, гэрээ засаад, төрөө зас гэж. Яг монгол хүн ухаанаар бол энийг, монгол хүн ухаанаар бол энийг нэр, гэр, төр гэдэг юм аа. Тэгэхээр өөрөө эхлээд гэрээ авч чад мөн үү? Чаддаг болоод буюу өөрийнхөө эхийг, эхнэрийг үр хүүхдээ ахуй хямралгүй өргөв. Тэгээ яг түрүүний хэлдэг шиг ингээд зэвсэг асаад ирсэн дайсны үдэс хамгаалдагтайгаа адилхан энэ долларын эзтийн банкуудын банк усуудын ломбардуудын мөлдлгөөс авчгаар чадах юм бол чи өрхийн тэргүүн болно Монголын ирчүүдээ. Дахиад тайлбарлая. Зэвсэг агсаад ирсэн хятадын үдэс тэмцдэгтэйгээ адилхан өнөөдөр бид худлаа янз янзын хари онол барьцсан. Тэрний дагуу худлаа нэг тулгасан гэрээ зураад тэгээд хамаг амьдралын чинь бүр сүйтэл дуусгаж байгаа. Төлөх ямарч боломжгүй зээлийг өгөөд тэгээд тэр нь өөр болж хувраад байгаа энэ санхүүгийн банкны мөлжлөгийн хэсэг тэмцэх нь өнөөдрийн монголчуудын чинь үндсэн эрчүүдийн үндсэн үүрэг байхгүй да. Тэгэхээр тийм учраас өрхийн тэргүүн болгон өнөөдөр энэ үүргээ биелүүлцгээ монголын эрчүүдээ. Эхээ, эхнэрээ, охин үрээ өргөн амьдлахын төлөө тэмцэцгээ. Ийм байдсан баг битээ хуурагдаж яв. Одоо чинь зэвсэг асаад ирсэн хүнийг бол та нар харангуйтаа шууд л байлдаж шүү урдаас нь. Тэг ямар зэвсэгтэй ирсэн мэн ингэсэн тэгсэн байна. А гэтэл зөвхөн нэг юм залтай санхүүгийн худлаа монетист буюу мөнгөний бодлогын онл яриад. Тэрүүгээр ингэдэнг тэгдэнг та нар заавал их доллартай бай бидэрт юм өг. Тэг хизээ нэгэн цаг та нар магадгүй маш их доллартай болж ивэл нэг өргөн болж магадгүй тэр болтол ингээд зээлэр амьдр энэ гэдэг. Ийм залланга салья. Миний яриад байгаа юм та нар нь ойлгоод өгөөч ирчүүдээ. Тэгээ цөмөрөө эр хүнийхээ анхны шатны үүргээ биелүүлээд өрхийн тэргүүнийхээ анхны шатны үүргээ биелүүлээд гэр орных нэгэ ахトゥ хамаатан сатан ойр хавих нэгэ өргөө болгоё. Тэрний тулд маш энгийн юм аа. Зүгээр л өнөөдөр энэ мөнгө хүлээд байгаа тогтолцоог цөмөрөө тогтолцооных нь хувьд хуулийнх нь хувьд бүгдийг нь устгахыг цөмөрөө нийлж чагаад. За тэгэхээр ингээд саний хэлтгэл нөгөө бие зас гэдэг нь бол та нар ойлгоц хов хүнийхээ хувьд төлөвшөөд тэгээ ямар ч байсан жам ёсны их үүргээ мэддэг болсон хов хүнийгээ ойлгоно. За дараа нь гэрээ зас гэдэг нь буюу тэг гэр гэдэг дээр бол саний хэлтгэр эхийгээ эхнэрээ охин үрээ үр хүүхдүүдээ хамгаалаад өр ширгүү амьдлах өнөө цагт бол энэ бол өрхийн тэргүүний үндсэн үүрэг. За тэгээд сая өрхийн тэргүүний үүргээ биелүүлж дуусныхаа дараа араас нь Монголын уламжлалт төр гэдэг бол бусдын эхнэр хүүхэд буюу бусдын гэр бүлийн төлөө зүтгэхийг төр гэж нэрлэдэг юм аа. Өөрөөр хэлбэл өөрийнхөө эхнэр хүүхдийг бусдын эхнэр хүүхдээс илүү үздэггүй. Мөн өөрийнхөө ахуй амьдралыг хангалттай авч үз чадчаад тэгээд юусе аливаа бусад гэр бүлийн төлөө зүтгэх гэдэг бол явж живж бусдын эхнэр хүүхдийн төлөө зүтгэх гэсэн үг байхгүй. Тэгэхээр Монголын уламжлалт төрийн аравтын тогтолцоо гэдэг бол өөрийнхөө гэрийг цэгцэлчээд үлдсэн 9 өрхийн төлөө 9 айлын эхнэр хүүхдийн төлөө зүтгэх. Тэгээд 9 айлын эхнэр хүүхдийн итгэлийг дааж аравтын дарга 100 айлын эхнэр хүүхдийн итгэлийг дааж 100-ын ноён 1000 айлын эхнэр хүүхдийн итгэлийг дааж 1000-ын ноён төмөн өрхийн эхнэр хүүхдийн итгэлийг дааж төмтийн ноён болох замаар ахуй төрийн нэгжмэн дороосоо дээшээ бий болж тэгээд ахуй төр буюу ард түмнийхээ ахуй амьдралыг л авч явах учраас төрийн түшээ болдгийг. Тэгэхээр эхний шат нь өрхийн тэргүү. Дараагийнх нь төрийн түшээ буюу аравтын, зуутын, мянгатын, төмтийн гэдэг. За тэгээд уламжлалт төрийн тогтолцоогоор бол төмөн өрхийн амьдралыг авч явж байгаа өдөртж байгаа төмтийн ноён маань бүгд төмтийн ноёдод цуглаад их хуралдаа буюу одоогийнхор бол энэ улсын хурал шиг бүтцээ бий болгоод тэндээсээ өөрсдийн өдөртдөг хааныгаа батламжлаад ингээд явдаг төрийн тогтолцоо томаа. За өнөөдөр тэгвэл Монголын эрчүүд маань өрхийн тэргүүнийхээ үргийг биелүүлж чадчихэв нү. Энэ их тайван халуун дайнгуу цагт харийн заллингийн онол давтагдаад ихэр хүүхдээ хүртэл барьцаан тавиад амьдарч байгаа энэ эмгэнэгт амьдралаас салах цаг болсоо Монголын эрчүүд минь.